За тэгээ хэлцүүлгийн эхлэхийн өмнө мэдээж саяын илтгэлээс бид нэг зүйлийг анзаарсан. Инновацийг бас хэтрүүлж болохгүй. Тэгээ нэг актрийн давгчгүй хэцүү зүйлийг гаргаж ирээд тэр нь бол одоо манайх шиг ийм жижиг ядуу буурай ч юм уу те ийм усад одоо хийх боломжгүй зүйлүүд бас биш ээ. Боломжтой гэж үзэж байна. За тэгээ эхний асуултыг би болохоор юуны хараг жижиг дунд үйлдвэрийн газрын Батуулт одоо ахлах мэрэгчлэлээ тий ахлах мэрэгчлэлнээс асуу ерөн зүгээр нийслэлийн хувьд илүү хүмүүс сонирхолтой байгаа ямар салбар инновацаар их цангаж ийн вэ? Өөрөөр хэлбэл инновац хэрэгтэй байгаа бүхэл салбарт хэрэгтэй. Гэхдээ яг өнөөдрийн байдлаар нийслэлт хамгийн чухал одоо инновацыг хөгжүүлэх ёстой салбар хэрэгтэй байгаа салбар юу вэ? Энэ дээр та бүхний одоо болж байгаа бодлого тий чиглэл мөн одоо асуудлууд юу байна гэдэг мэдээлэл өгөөч гэж хүсэж байна. За баярлалаа. Инновацик яг хэрэгтэй байгаа салбар гэсэн үг. Би мэдээж энэ салбар гэхээр би мэдээж бичил жижиг дунд үйлдвэр эрхлэгчийн салбарыг хэлнэ. Гэхдээ тэр дотроо хамгийн их нэг шаардлагатай инновацийн гэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэл нэвтрүүлэх шаардлагатай гэж үзсэн. Миний хувьд зөвхөн хүнсний үйлдвэрүүд. Миний ажигласнаар одоо сүүсүүн бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэр ч юм уу. Тэрэн дээр жишээ нь бяцлагыг хэрхэн яаж үйлдвэрлэдэг вэ тийм Монгол ахугаар хийх үү эсвэл тэрийг гадны технологиг ашиглаад тэр бяцлагыг хэдэн сар 6 сар дарддаг юм уу тэр аргыг арай богиносгоод нэг сарын дотор дараад тэр материал бяцлагыг гаргадаг юм уу тэр чиглэлийн одоо технологи юмнуудыг хүнсний үйлдвэрт төлхөө нэвтрүүлэх илүү дээр юм дотор боддог гэдэг. За баярлалаа. Мэдээж одоо бидний хувьд бол хүнсний салбарч нь аюу чухал салбар гэж энэ жил бас хүнсний одоо нэг салбар дээр бас их томоохон анхаарал хандуулаад байна гэж ойлгосон. Хүнсний аюулгүй байдал гэдэг ерөнхийлөгчийн тамгийн газраас сүрлийн чиглэлийн үйл ажиллагаа хөтөлбөрүүд бас зарлаад тах шиг байна. За дараагийн зочин Болромогоос бас тодруулж асууя. Аюул жуулчлалын салбар аа тий. Саяхан би бас аюул жуулчлалын салбар дээр нэг сургалт орж исэн. Тэгээд энэ жил бас аяж жуулчлалын талаар нэлээд тийм том боломж бас хүлээж авах шиг байна. Ер нь манай аяж жуулчлалын салбарт хөгжлийнх нь одоо илүү хурцгах боломж да энд одоо инновацийг яаж ашиглах одоо арга замтай холбоотой ийм одоо саналууд ч юм уу эсвэл одоо хийж байгаа хөтөлбөр ч юм уу тий. За тэр нь буцаагаад одоо бид нар бол бас нэг оролцогч тал учраас ихтэй зурвуудын талаас бас яаж хамтарч ажиллах боломжууд байна. Энэ талаар та санал юугаа илэрхийлээч гэж байна. За баярлалаа. Яг би яг бодит байдлыг хэлхийлье тий. Бодит байдал дээр юу гэхээр алсын хараа урт хугацааны бодлого баримтчдаг байгаа шээ 2050. Тэгэхээр тэн дээр бол ялцгийн салбарууд бол инновацлог, инновац шингээсэн бүтээгдэхүүн үйлчлэгийг бий болгох ч гэдэг юм ийм байх хэвээр ийм болно гэдэг ингээд тусгагдсан байна. Гэтэл яг манай аяжуулын салбар дээр бол эсвэл одоохондоо бол нэг хөдөлгөөнгүй байгаа юм л та. Энийгаа нэг ойлгоод өөрхийн бүтээгдэхүүнсийг шингээгээд ингээд гарах энэ хугацаа бол яг хугацаа шаардлагатай байна уу гэж харж байгаа. Түрүүн бас их хэлтэрээр яригдчихсэн. Бид яг энэ чиглэлийн хүний нүдээр бид чадчихгүй юу? Гэтэл яг манай салбар дээр энийг шингээж ойлгоод ингээд бий болгох бас тэр хүний нүд нь одоохондоо бас бүрдээг байгаа мөн гэж бас хараад байгаа. Тэгээд яг аяжуулын менежмент, эдийн засаг гэдэг ч юм уу энэ чиглэл рүү бол байгаад байна. Гэтэл яг инновацийн дижитал хүчнүүдтэй ажиллах ийм хүний нүд нь бас жоохон дутагдталтай. Гэхдээ нөгөө майнд бол юугаа өөрчлөх шаардлага бол яг манай бизнесийн салбарт тулгараад байна л да. За яг гэж юм хэрэг сая эхлүүдээр бас их сонирхолтой юм ярьж чинь. Хамгийн гол нь хүнтэй, тэгээ хүний юг өөрчлөх хэрэгтэй байна. Хүн хэрэгцээтэй зүйлийг юм бий болгох хэрэгтэй байна. Гэхдээ яг аяжуулын салбар бол яг хүн сэтгэл мэдрэмж үүсгэдэг салбар. Тэгэхээр одоо хийгдэж байгаа аяллууд маань уламжлалт юм аа хийгдэж байгаа байхгүй юу? За нэг байгалийн үйлдвэрлэе. Төвх саялаа үйлдвэрлэе. За нөгөө 900 бүх нөгөө компаниудын маань хийгдэж байгаа бүтээгдэхүүн үйлчлэгэнд яг давтамжтай нэг л юм үзүүлэгч юм. Тэгвэл одоо бид нар яах вэ гэхээр тэр үйлчлэх юм. Ялангуяа шинээр бий болж байгаа ажилчлалын салбарт хөл тавьж байгаа бизнесийнхэн маань инновацлог тэр бусдаас арай өөрөөр сэтгэж ялангуяа тэр сүлийн соёлын бүтээлч үйлдвэрлэл гэж яригдж байгаа. За дээрэс нь одоо дэлхийн нийтийн Монголыг зорж ирж байгаа жуулчд маань юу хийх вэ? Монгол ирээд юу үзэх гээд байгаа юм? Тэгвэл тэрэн дээр нь болгоо. Одоо өмнө нь бол жуулчд нэрэд нөгөө бидний бэлдсэн маршрутаар яваад бэлдсэн юм үзэл
бэлдсэн концерт үзэл бэлдсэн хоолыг үзэл байгаа идэл ингээд яваад байна л да. А гэтэл одоо бол тэдний мэдрэмж тэндээс авах сэтгэл ханамж нь арай өөр болсон. Өөрөлдвөл өөрсдөө оролцож үзмэр байхгүй тийм. Яг Монгол үндэсний хоолыг хийхэд миний яаж ирэх юм амттай болоод ингэж гэрчлээ. Тэр нөгөө бидний ихэвчлэн нөгөө битүү хоол буюу хорхог угаал үйлчлээд шээ. Энэ нь ямар учиртай яаж хийдэг байгаа юм бэ? Ингээд нөгөө яг малчтай ойрхон очоод нөгөө малын сааж үзчих юм уу? Цагаар тийм цагаан хийж үзчих юм уу? За одоо дуулж бүжиглэж ялангуяа тэр соёлын үеийг тээж байгаа өвлөн уламжлалч нартай хамтраад ингээд нэг сайхан үдшийг өнгөрөөх юм. Ийм хэлбэрлүү шилжсэн байгаа нь магадгүй тэр инновацийг бид нараас нэхэд байгаа хаа гэж хараад байгаа хэрэг. Тэгэхээр ялангуяа шинээр ингээд хөл тавьж байгаа энэ бизнес ихэнд бол яг энэ орчин дутагдтай байна. Тэгэхээр бид яг одоогийн байдлаар бол тийм төлөвлөгөө тусгайлсан юм бол алга. А гэхдээ яатч вэ энэ бол хэрэгцээтэй юм байна. А дэлхийн нэг төр ажиллаж байгаа аялагчид бол одоо бүр арай өөр төвшөнд хөл тавьж хилцэн байна л да. Сансарлуун нисч штэ. Одоо сансрын төвшөнд задга сансарт хоол идэх гэдэг юм явж штэ тий. Гэтэл манайх одоохондоо ингээд нэг хууч нар байгаад байгаа нь бидний бас нэг хөгжлийн нэг дутуу юм яваад байна даа гэж харж байна. Магадгүй өнөөдрийн ингээд авсан мэдээлэл маань бид нарт энийг илүү нөгөө анхааруулж хэлээд байгаа юм аа гэж харж байна. Ингээд харилцан мэдээлэл солилцох ялангуяа энэ нөгөө судлаачид энэ ихтэй сургуулиудын тий та бүхнээсээ энэ зүйлийг илүү нөгөө шингээж мэдэж авах манай салбар дээр яаж болох юм бэ гэдэг юм харилцсан юм уялдаа бас хэрэгтэй байна л гэж харагдаж байна. За баярлалаа. Тэгээд амарснаа өгшөөс дараагийн асуултыг асууя. Тэгээд сая ярьж байгаа хүний нөөцийн асуудлууд бол байгаа гэж байна. За дээрээс нь сэтгэлгээний хувьд бас өөрчлөлт хэрэгтэй юм байна. За энэ дээр ялангуяа энэ ихтэй сургууль институцүүд өөрсдөө одоо энийг өөрчлөхөд бас одоо саяны одоо энэ уулзалт чиг ингээл санаа авах боломжууд байна гэж ярьж. Энэ дээр бидний зүгээс юу хийж чадах вэ? Ер нь энэ тал дээр ихтэй сургуулиудын оролцоо ер нь ямар байвал илүү үртүнтэй байх боломжтой. За зочдтой сөрөлцөө ирж үрдэхэн сандыг хэлж байгаа даа. Маш их талархаж байна. Өглөөний сайн шир нэгээд салбар салбарын янз бүрийн асуудлыг сонсож байхад бид нэг хоцроод байгаа ч юм шиг тийм хэтрүүлж яваад байгаа байхгүй. Яагаад одоо л бид нэр асуудлуудаа нэгдэж яриад байгаа юм бэ гэсэн бол. Тэр төрөний анхан хөшөө хэлсэн тэр хилцүүлэг дээр ч гэсэн одоо гарч ирээд байгаа зүйл бид нэр цогцоороо тэнэ нэг биенийхээ чаддаг зүйлүүдийг хамтдаа хийхэд энэ бүх асуудлуудыг шийдэх тэнэ өнөөдрийн форум нэг гарцаа болох энэ боломж нь байгаа юм болоо гэж бас харагдаад байна. Тэгээ яг маа сургуулийн үед бол одоо энэ уган бол багш маань итгэрэл багш маань гэдэгээр ажиллаад явж байгаа юм. Инноваци хөтөлбөрийн инновацийн төв гэж байгуулсан. Тэгээд манай энэ залуучуудын хийсэн хамгийн анхны шахуу ажил нь бас багш ажилтнуудтай энэ инновац энтерпренёршип энэ стартап гэсэн энэ ойлголтууд тэмээ юу хэлээд ийдгийг хооронд нь дотор нь уралдаан хийгээд эхлээд бид нар өөрсдөө бас ойлгох хэрэгтэй юм байна. Бид нар бас л бас ажиллаж байгаа хэрэгтэй хүн уламжлалт сургалтынхаа хэлбэрлүү нэлээ орцгоочсон дэрэндээ тас зохицол болчихжээ. Тэгээ энэ хөтөлбөрийн маань хийсэн тэр ажлын гол ачаал бүгдлэн одоо саяны өгнө гэж яриад байгаа. Энэ нэг өөр өнцгөөс харагдтыг тэр заавал хүндрүүлэхгүйгээр тэгээ энгийн зүйлээр одоо бүтээгдэхүүн үйлчлэхээ бий болгож болох юм аа гэдэг энэ ойлголтыг аваа явж гээсэн. За одоо харин энэний дараагаар бидний тэ аялж уулчлаанаа дөрөв нөгөө тээврийн салбар байна уу? Ямар салбарт хамтарч ажиллах тэгээ одоо тээр зөвчлээ энэ тээр эдийн засгийн хөтөлбөрийг сайн нэг богинохон хугацаанд гэмт хэдэд ярилцаад хөтөлбөрийн боловсруулалт гал явуулж байгаа. Эрдэнэ адилхан бас аялж уулчлал дээр жижиг дунд дээр юу тулгуна одоо таид маань тэмээ ингээд асуудлууд нь ий сайнд өнөөдөр их шиг ингээд яригадад хэлтэнгүүд аюулгүй санаанууд бий болж гарч ирээд байгаа байхгүй. Тэгээ мэдээж ялангуяа аялжуулалт дээр бол маш их гоё боломжууд байгаа юм шиг санагдаад. Тэгээд аа уламжлалт ингээд нэг 900 юу үзүүлээд тэрэн дээр бол тэ ямар ч хэлбэрээр тэ бүр нас онцлог зам төлөвтөнд тааруулсан маш олон бүтээгдэхүүнүүдийг тэгээ нөгөөцлөг байдлаар хийгээд гараад ирэхэд бол одоо нэг олон хөрөнгө оруулалт шаардахгүйгээр тэгтээ сонирхлыг нь өдөөгөөд явах тийм ээ юм боломж бас байж байгаа. А тэгээд яг бас дотроо сайн бодож байгаа сайн төгшөө асуултаас ажилчдынхаа нумаа хөтөлбөр нь байж байгаа гэдэг аюутнууд байж байгаа. Тэдгээрдээ бас энэ тулгуу тийм ээ яг энэ асуудал дээр тулгуурласан байдлаар энэ хөтөлбөрөөр боловсруулж тэ эцсийн анги аюутын дээр диплом хамгаалж юм дээр яалч чуу нэг бүтээгдэхүүн гаргаж ирэх. Тэрэн дээр нь манай салбарынхан мань сонсоо сууж яддаг тийм тэндээс бас санаа аваа зөвлөгөөгөө өгөөд цог өдрөд таарч тийм ингэж явах боломжууд байна гэж харж байна. За баярлалаа.
За уран бүрд өгшөөс бол арай хон асуултыг тодорхой болгож асууя. За сая жижиг дунд үйлдвэрийн газраас ирсэн асуулт хүнсний үйлдвэр дээр айгүй хэрэгцээ байгаа гэж харж байна гэж. Яг уу жижиг дунд бизнесүүдийн асуудлууд их байгаа л да. Гэхдээ тэн дээр жишээ нь одоо уран бүрд өгшөөс за энийг л нэг ингээд шийдчихсэн ч гэдэг юм уу, энийг л нэг өөрчилчихсэн ч гэдэг юм уу, тийм одоо төрж исэн туршлага ч юм уу сэтгэл байвал тэрнээс угалцаач. Окей. Сая 3 хоног юм. Дараах эрдэнэ тэр яг юм юуны чиглэлээ, яг хүмсний дарын нөгөө за тэгээ чимс чимс гэгээд энэ чиглэлийн яг судлаач нар тарайлж байгаа хүмүүс нэгэд маш олон хүмүүс үлдэх хэлж байгаа хүмүүстэй уулзлаа л та. Мөөг зөөг гэл. Тэгэхээр мөөг төр ингээд ярих юм бол жишээлбэл одоо яг мөөгийг ургуулах технологи бол янз юм байна. Тэгээ яг хүнсний одоо протеин өгдөг юм мөөгтэй. Тэнгүүд л мань нөхдөд яаж юм гэхээр зүгээр ингээл савлаал тарах байхгүй. Тэнгүүд л яаж юм гэхээр зах зээл нь хандж байгаа байхгүй. Гэтэл тэр хүмүүс гэтэл мөөгийн хэрэглээтэй хүмүүс яг мөөг гэдэг утгаараа биш. Энэ протеин нөхөх хэрэгцээ шаардлагатай хүмүүс бол асар олон байхгүй. А тэр чиглэлөөр ингээд бүтээгдэхүүнээ хөгжүүлэх тэр асар олон боломжууд байхад мань нөхдөд бол чаддаг юм аа чаддаг юм гэж ойлгосон. Юу гэхээр тийшээ бүтээгт хөгжүүлээд юм entrepreneurship бизнесээ хийгээд ингээд явах жоох чадвархан мэдлэгэн тэр нэг юм байдаг. Тэр зүйл нь жоохон дутагдaltaй юм байна. А тэнгуэт л бид нар бол тэн дээр нь туслаад дэмжиж өгье. Тэгээд ингээд өөрийн гой хамтраад явах боломжтой юм гэж зүгээр харсан. Тэ. Технологи гэдэг нэг юм. Одоо бид яг entrepreneurship инновац ярихаар хүн болгох нэг юм супер технологи гаргаад ирэхэд супер бүтээгдэхүүн гарах юм шиг ойлгодог. Яг үндэ тийм биш. Супер бүтээгдэхүүн гараад супер технологи аваад маш хурдан фейлддэг. Тэгэхээр зах зээл бүтээгдэхүүн хоёр фит болох хэрэгтэй. Яг зах зээл тэгээ гүлээж авахд бэлэн, мөнгө төлөхөд бэлэн байх хэрэгтэй. Тэгэхгүй ингээд өөрөөсөө тэгэл шинэ технологи гаргаж байгаа хүмүүс ч дурлцсан л байгаа шүү дээ. Бодоолох юм гээд бодоод байна. Яг үндэ зах зээл нам зөвхөн байхгүй. За баярлалаа. Тэгэхээр батал мэрэгчлэлт маань бас санал хэлье гэж ах шиг байна. За төрөний нэг айлчлалтын салбар дээр би нэг бодит жишээ хэлье. Манай жижиг дунд үйлдвэрийн сангаас зээл хүссэн нэг айлчлалтын салбар юм. Тэр 2020 онд байсан баха. Тухайн Баялаг аймгийн залуу яасан гэхээр гадны одоо анчин жуулчдыг зөвхөн тэр хүний тусгай зориулсан нислэгээр та ирээд байгаль орчны ажилчдын янаас тусгай зориултын ан агнах 20 сая долларыг тушаагаад энэ аргалыг очиж агна. Гэхдээ нөгөө wild зэрлэг одоо онгон байгалаар ингэж отоглож явна. Нөгөө тухайн одоо жинхэнэ нөгөө нэг хэрэглэгчэн зориулсан аялын маршрутыг тухайн хүнд нь зөвхөн өөр өөрсдөнд баг багдсан зориулж гаргадаг. Тийм одоо туршлагатай ажихуй нэг жишээ нь байна. Тэгэхээр бид нар яг тэр ажилчдын салбар дээр яг одоо тухайн иргэн жишээ зүгээр нэг Баялаг аймгийн нэг казак гэрт очоод казак үндэсний хоол ууц хэрэглэхээс илүүтэйгээр нөгөө аргалыг одоо бусад ан амт нэг тодорхой зөвшөөрлийн дагуу нэг удаа агнаал бүтсэн. Тэгэхээр жишээ нь тухайн ажихуй нэг жин тухайн иргэнээсээ 50,000 доллар авах жишээ 20 байгаль орчны яам дүн 30 нөгөө тэврийн зардал бусад тэр жишээ нь жилдээ 7 хүн жуулч авдаг. Тэгээ энэ тэгэ болоо. Маш гоё бизнес. За сонирхолтой жишээ нэг жилдээ бид нар жижиг дунд үйлдвэрийн газар инновацийн 7 хоног гэж шинжлэх ухааны технологийн сантай хамтарч хийдэг. Энэ жил бас 6 сард хийнэ. Энэ дэр бас танаа сургуулийн инновацийнхыг бас хамтран оролцоорой гэж бас хүсэж байна. За баярлалаа. За сонирхолтой жишээ ярьсанд баярлалаа. Тэгээд жижиг дунд бизнесийн талаар бол бас нэлээд бас манай салбарч бас нэлээд дуулинттай салбар шттэ. Санж талаараа, сармагч талаараа. Тэгэхээр яг зөвөр бидний их сонирхч байгаа юм юу юм гэхээр жижиг дунд үйлдвэрийн газрууд дээр ирдэг төсөл хөтөлбөрүүдийн одоо маш их төсөл хөтөлбөрүүд ирж байгаа. За тэрэнд бол одоо чинь ихтэй сургуулиуд бол бас өөрөктэй оролцоотой байх боломж байдаг. Ялангуяа тэр төслийг бичих тал дээр төсөлтөөр гаргаж байгаа санааг хөгжүүлэх тал дээр. Сая ууган болдог шигж энэ дээр шин санаа гарах тал дээр бол бизнес эрхлэгчтэй өдр энтерпренер сэтгэлгээ гэдэг юм бол мэдээж татгалтай байна. Тэднэр үл юм хийх нь бол мэдээж бүтээлж хийх тал болж байна тийм. Тэгэхээр ирж байгаа төслүүд дээр жишээлбэл татгалтай тал юу гэдэг вэ? Тэрийг одоо жишээлбэл
ямар байгаас ай гэж одоо таа хүн мэдээж тэр төслүүдэд тодорхой хэмжээнд харьцчихлаа гаш. Тэгээ шууд биш байж болно л доо. Гэхдээ анхаармаар зүйл нь юу байв нэ? Тэрийг нь одоо жишээ нь манай ихтэй сургуулиуд бусад оролцогчлууд маань яах ёстой юм? Тэн дээр санал хэлчихэж. За ер нь бол угсаа бизнес одоо жижиг дунд үйлдвэрлэгчд санаас зээл авах гэж байгаа хүн гэж эхлээд мэдээ төслөө хийж гэсэн. Тэгтэл нөгөө нэг хүмүүс чинь хамгийн тулгунт байгаа асуудлаа хойш тавьчаад зөвхөн үйлдвэрлэлээ бодоод байдаг. Үйлдвэрлэл борлуулалт хоёроо бодоод байдаг. Тэгжээд л хөрөнгө оруулалт шаардлагатай болоод томд хөрөнгө нэмэх, хүний нөөцөө нэмэх шаардлагатай болонгууд мэдээж хөрөнгө оруулалт тэрийг зээл төсөмжөөр авъя. Гингүүд одоо бид нэг төсөл хийж гэсэн. Тэгээд тэр төслийг ёстой нөгөө хэрхэн бичих вэ, төсөл яаж бичих вэ гэдэг сургалт зөвлөхөөр шинэ үүдэлт байгууллагууд олон байгаас гэж би одоо боддог. Яагаад үгүйхээр одоо бид нартай жижиг дунд үйлдвэрлэлийн газартай хамтарч ажилладаг USAID-ийн Америкийн USAID-ийн хөтөлбөр хөгжлийн шийдэл төрийн бас байгууллагын ганцхан тэднийх зөвлөхөөрөө үзүүлж байгаа. Бид нарт жидүү сангаас зээл авахсан гэсэн аж ахуй нэгж болгоныг бид нар тэднийх рүү холбож өгдөг. Уучлаарай та төсөл хэрхэн бичвэ гэдэг талаар ойлголтгүй байвал энэ байгууллагаас ч зөвлөгөө авар. Одоогоор бид нартай хамтарч ажиллаж байгаа нь тэр байна. Ийм байгууллага олон болох тусам нөгөө хүмүүсийн боломж илүү нэгдэх байхгүй. Нөгөө бичсэн төслийг хинч хараад уншаад энэ хүн бизнес модель зөвөрөнгө ингэ гаргацсан байна. 5 жил ингэж үр ашиг олох юм байна. Энийн үнц өнгөдөө зарцуулаад, энийн үйл ажиллагааны зардалтай зарцуулаад, зөвлийн өвөндөө энийн төлөөд энийгээр нь ашиг олоод байх юм байна. Гэдгийг төслийн нэг уншаад ойлгомжтой байвал шийдвэр гаргах төвчний үүд ч гэсэн амар төслийг шалгуулахад. Тэгэхээр тийм төсөл бичих загварчлал тэр тал дээр одоо зөвлөгөө мэдээлэл өгдөг. Ийм одоо сургуулиуд дээр ч юм уу тийм нэгж байдаг бол эсвэл тэрийг төлбөртөөгөр ч гэсэн хамаагүй. Ер нь бол бизнес эрхлэгч яг цагаад болохоор тэрэн дээр төлбөр мөнгө зарцуулъя гэдэг. Нүг хүний төслийг бичүүл тэгэл явдаг байхгүй жишээ нь. Тэгхийн оронд төсөл хэрхэн бичвэ гэдэг сургалтанд суучаад магадгүй нэг өдрийн 2 цагаар 3 цагаар ч юм уу 7-3 өдрийг 8 цагийн сургалт авчаад тэрнээсээ хангалттай мэдээлэл авч болно. За баярлалаа. Тэгэхээр сая нэг л байгууллагатай та одоо юу гэдэг төслийнхэн дээр юу талаар зөвлөгөө өгдөг гэж байна шүү дээ. Ер нь бусад оролцогчдлуудыг одоо жишээлбэл манай сургуулийн бас тийм боломжууд байдаг байхгүй яг багш нар эдгээр янз бүрийн төслүүдийн өндөр эдгээр оролцдог бичиж өгдөг кейсүүд байдаг л да. Гэхдээ яг одоо сайн нэтер USAID эдгээр шиг юм яг хамтарсан ч юм уу юм аль байсан юм механизм бол явдаггүй. Тэгэхээр тэр механизмыг бүрдүүлэхийн тулд ер нь яах вэ? Бид нар яг их сургуулиуд бол ингээд үнцэн үйл ажиллагаатайгаа ингээд яваал гэдэг л да. Тэгэл одоо сүүлийн үед яг их сургуулиуд манай сургуулиуд дээр бол ялангуяа барьж байгаа бодлого нь яг бид нар тодорхой хэмжээний болсон хүчин хүний нөөц бэлтгэлтэй ажиллаад байна. Гэтэ одоо энэ улс орны хэмжээнд нөлөө үзүүлэх үс хэмжээний одоо энэ одоо төсөл хөтөлбөрүүд дээр их сургуулийн институцийнхээ хувьд одоо үр гүцэтгмөр байна гэдэг зүйл ярьж байгаа. Тэгээ одоо жишээлбэл жижиг дунд үйлдвэрийн газартаа бид нар ямар нөхцөлийг бүрдүүлвэл энэ механизм одоо яг тэр USAID-тэй ажилтг шиг ажиллах боломж байна вэ? Энд дээр та өөрийнхөө одоо үзэл бодол санаа хэлээч. USAID-тэй бид нар яаж хамтарсан гэхээр ер нь бол USAID яг адилхан бичилж өгдөг дунд бизнес эрхлэл шүү дээ. Хөнгөлөлтөд зээл олох төсөл. Гэтэл биднэрт ямар шаардлага гарсан гэхээр тулгарсан гэхээр биднэрт нөгөө ирүүлж байгаа төслөө шаардлага анх хасагдаадсан. Тэгэхээр бид нар нөгөө нэг ижилхэн төслийн нэгж нэг нь гадны өрнгө оролт нэг нь дотоод юм. Тэнгүүд бид нар төрийн бас байгууллагаар гүйцэтгүүлэх гээд олон удаагийн орлого хийж ирсэн. Сургалтын дүүдтэй хамтраад зөвлөгөө мэдээлэл өгөөд энэ дээр нэг одоо сүүлийн нэг 4 жил айгүй сайн ирчтэй одоо хөгжиж байгаа нь яг нийслэлийн жижиг дунд үйлдвэрийг үйлчлэх дэмжих төв. Яг энэ дэмжих төв нь 9 дүүрэгт байна. Нийслэлийн 9 дүүрэгт мөн тэр чиглэлтэй дүүрэгт баригдсан нийслэлийн жижиг дунд үйлдвэрийг үйлчлэх дэмжих төвдөр бол тасралтгүй сурвалтууд явагдаж байна. Тий. Тэгэхээр тэнд сурвалтын модулаа магадгүй сургуулийн одоо байгууллагууд нь бид нар бизнес чигээрсэн ийм сургалтуудыг хэрэгжүүлэх боломжтой ийм модул бид нар боловсруулцаа. Энийг хүмүүст хүргэх юм бол дамжуулаад танаа төрийн үйлчлэгээ чанар хүртэмжид одоо боломжтой байна гэж ингэж харилцуулаарэ дөхөө болов гэж. За тэгэхээр ер нь бол яг нөгөө тийм дүр болгон дээр байгаа тийм төрийн тодорхой нэгж байгаа юм байна те. Тэгээ тэд нартай харьцаад энэ өөрсдөө сургалтын
хөтөлбөр модулуудаа санал болгоод тэгтээ мэдээж бид нэр суур зах зээлийн судалгаа хэрэгтэй байна. За тэгвэл би болромо мэрэгчлэнээс асуумаар байна. Аж үйлчлэн салбарт хөдөө аж ахуйн салбарт бол ийм одоо боломжууд байна. За аж үйлчлэн салбарт одоо бид нар чинь жуулчд лавна гэж яриад байгаа ялангуяа гадны гэж валютын одоо нэг том үнэхээр одоо аж үйлчлэн салбар Монголын одоо өрсөлдөхгүй хөдөө аж ахуйг бол бид нэр хүлэн зөвшөөрч байгаа өрсөлдөх боломжтой салбар бидний хувьд үнэхээр нөө суур соёлончтын бид бүтцэнчтэй. За аж үйлчлэн салбар яг одоо жишээ нь юу гэдэг Монголын өрсөлдөх боломжтой салбар гэж үздэг юм уу? Тэ тийм потенциал нь байгаа юм уу? Тэ гэдэг дээр одоо аж үйлчлэн яам гэдэг юм уу? Энэ чиглэлийн бодлого салбарын үндсэн бодлого чиг баримжаа нь ер нь ямар байдгийг юм бол. За юу яаж байгаа? Одоо аж үйлчлэн салбар чи өөрөө бас нөгөө экспортын нэг тэ салбар гэж ерөнхий сайд ч гэсэн одоо ерөнхий сүүлийн үед дандаа тэр чиглэлийг барьж явж байгаа. Ерөнхийдөө бас утаагүй үйлдвэрлэл яг цөл мөн л дээ тийм гаднаас олж ирж байгаа журчтаас валютын урсгалын ингээд Монголд гацдаг. Харин ч бас эсвэргээрээ олон салбарт өгөөж өгөөд за дээрэс нь тэр хүмүүсийг Монголд авчирж ийж тэр экспорт юга орлого олдог ийм салбар бас арай арцсангүй онцлогтой тийм ийм салбар байгаа. А өрсөлдөх чадварын үед бол ингээд аад үсгэр түрүүн бас ихтэйлэр гарч ирсэн нөгөө уул уурхайн салбараас нэлээд хамааралтай. Өмнө нь 98 он 60 гэдэг хувьтай яжгаад одоо бол баг 90 гаруй хувьтай болсон байгаад байна. А тэгэхээр уул уурхайн бус экспортын одоо салбар болгож хөгжүүлээд авч явах боломж ажилчлалын салбар гэдэг байна. Тэгээд бид одоо юу гэдэг дэлхийн нийтэд ч гэсэн яг тийг харж байгаа. Өөрөөр хэлбэл нийт одоо экспортын дэлхийн экспортын 30%. Тэрнээс одоо тээвэр ажилчлал бол нэлийн дээгүүрт яваад Монгол орны хувьд болохоор уул уурхай хөдөө аж ахуйн дараа аялж үйлс орж ирж байгаа. За тэр юугаар хэмжигдэж байна гэхээр дотоодын нийт бүтээгдэхүүнд оруулж байгаа орлогын хэмжээ, дотоод үндэсний одоо дотоодд оруулж байгаа тэр хэмжээ нь бол ялцчих юм хоёрын дараа орж ирж байгаа юм салбар болоод байна. Тэгэхээр энэ дээр нь төшөглөөд бид нар экспортын тэргүүлэх, эдийн засгийн тэргүүлэх салбар болгож хөгжүүлэх боломж маш өндөр байна гэж харж байгаа. А ганцхан аялж үйлсийн салбар гэхгүйгээр аж үйлчлэн салбар маань өөрөө шууд болон шууд бос утгаараа 60-10 салбарт өгүүлж өгч байгаа учраас түрүүн хэлсэн нөгөө би тээвэр дээрээс яриад байгаа нь харилцан хамааралтай өгчихсэн байна. Тээвэртээ өгөөж өгч байгаа. Үйлчлэгийн салбаруудаа өгөөж өгнө. Сайн хэлээд байгаа энэ жижиг дунд үйлдвэрлэлээр гарч байгаа бүхэл хүнсний зүйлд бас өгөөж өгнө. Тэдрээс бас аваа. Тэ? Иймэрхүү байдлаар ингээд олон салбарт өгөөж өгдөг ийм салбар учраас тэрнээс хамааралтайгаар хөгжих боломжууд биднэрт дээр бас байна. Жишээ нь соёл гэдэг ярьж байгаа. Соёлын бүтээлч үйлдвэрлэл гэдэг одоо сүлд нэгэн яригдж штэй. За бас л нөгөө төрөл салбарын хэмжээнд орсон явж. Тэгэхээр соёлын төрөний хилээд байгаа тэр соёлыг мэдрэх гэж байгаа мэдрэмжийг бид нар арай инновацлог болгоод оруулаад ирэх юм болоод бидэрт аюу тал боломжтой байна. Ойх шидэг хийх үйлдвэрлэлийг харуулах нь маш их баялаг ус байгаа штэй тий. Тэгэхээр энэ одоо нөөцөөрөө бид нар дамжуулаад одоо бас өрсөлдөх чадвар тодорхойлж болох юм байна. Ялангуяа нөгөө нүүдлийн соёл ах уу гараа ялгарах боломжууд. За энэ аяд жуулчлалын салбартаа холбогдоод нөгөө соёлын яамны зүгээс чинь бас нөгөө Монгол янз бүрийн одоо арга хэмжээнүүдийг зохион байгуулах тэр дундаа кино янз бүрийн урлагийн юмнууд зүгээр яг би хэтрүүлж яж магадгүй одоо жишээ нь Холливуудын киноны зураг авалт Монгол баг нэг хийчихэл юм бол баг тэгэл Европын барууныхан ч баг л нөгөө цутгах юм шиг тиймэрхүү одоо юмнууд их явдаг байхгүй юу? Тэгээ яг Сингапур өдрийн жишээ байна л да, Crazy Asians зэрэг кино мемо хийгээд тэрнийгээ дагаад одоо Америкийн зах зээлээс бас аялагчдын тоо өсгсөн. Тэгээ өөрсдийнхөө нөгөө юу бас айгүй тогтцом сайжруулсан өдрийг. Тэгээ аялал жуулчлалын салбарт энэ жишээ нэг соёлын энэ нэг хандлага ба штэ тэгээ зураг авалт хийх гэдэг юм уу, янз бүрийн ивент арах хэмжээ, АСЕАНч гэдэг юм ийм юмнууд зохион байгуулах нь өөрөө одоо хэр өгөөчтэй. Тэгээ энийг одоо жишээ бид нар одоо бусдыг дуурайна гэдэг үгээр нэг талаараа одоо инновацийнхаа зарчмаар харах юм бол дуурайж байгаа хэлбэр учраас тэр чинь өөрөө бас шинэлэг биш болчиход байгаа. Тэгэхээр энэ тал дээр ямар одоо таны одоо хувь одоо юм мэрэгчлэлийн хувьд ямар бодолтой байдгийг. За тэр кинон дээр бол бүр кино цогцлбар байгуулж байгаа үзүүлдэг бол нэг Холливуудын юм шиг одоо. А гэхдээ энэ бол яг нэг бас боломж биш болох талтай. А яг тэгвэл кино өдрөр орж байгаа орлого маань соёлын салбарт орж байгаа орлогын нэлээд хөргийг бүрдүүлж байгаа учраас богино хугацаанд бас ингээд паниулгангаа
орлого авах тий эдийн засгийн эргэлтэнд орох боломжууд байна. А гэхдээ яг нэг шууд хилтэш сайн тэр хуулаад явах бол би яг сайн мэдэхгүй байна. А яг хоо бүтээлч үйлдвэр талаас хараад явах юм бол дээрэс нь нэг Монголдо юм би болгочоод зурсгийг татах нь бас илүү их өргөөчтэй. Өөрөөр хэлбэл эдийн засгийн нэг өгөөч нь эндээ үлддэг байхгүй. Бид нар гадны юмд оролцохоос илүү эндээ түрүү хэлж байгаа тэр АСМЧ гэдэг нь олон улсын хурал зөвлөхний аль болох Монголдо зохион байгуулах нь илүү өгөөч бид нарт авчирдаг. Өөрөөр хэлбэл бизнес аялал буюу хурал зөвлөгөн одоо митин уулзалтын аялал бол өгөөч өндөртэй аялал бас орж идэг учраас бид нар тэрүүгээ зохион байгуулах нь зөв. Яг мэдээс хэрэг тодорхой хэмжээний стандартууд байгаа. 3 ба түүнээс дээш улс оролцсон. Дээрээс нь 50-50-с дээш хүний бүрэлдэхүүн тайхан бол олон улсын нэг стандарт, нэг төвшин хангасан уулзалтгээд тэрнийг нэг гэд оноогоор өмнөлж байгаа. Тэгэхээр тэр маань өөрөө дахиад аялал жуулчлалын салбарын өрсөлдөх чадварын үнэлгээнд нөлөөлж байгаа нэг юм том шалгуур үзүүлэлт байгаа байхгүй. Тэгэхээр аль болох бид нар яг нь Монголд энэ зохион байгуулах зөв. А ивэнтүүдэд өдөч гэсэн ялгаа байхгүй. Би тэд одоо судалгаа хийж үзэж байгаа. Аялал жуулчлалын салбарт бол 120 гаруй ивэнтүүд том жижиг ивэнт зохион байгуулагдаж байна. За яг нь мэдээж хэрэг зарим нь сул, зарим нь арчсангүй гайгүй доктортой явж байгаа ивэнтүүд байгаа. А одоо бид нар ивэнтүүдийг зөвхөн тэр нэг аялал жуулч гэж харахаас илүү соёлын ивэнтүүд, спортын ивэнтүүд тий, бусад төрлийн байгууллагын ивэнтүүдийг нэгтгэхэд нэг Монгол улсын ивэнтийн календар ч юм уу тий, ийм юу болгоод зарлаад ингээд тогтмолжуулж өгөх юм бол энэ нь өөрөө аялал жуулчлалын салбарт илүү их өгөөж өгдөг. Тэгэхээр магадгүй одоо та бүхэн маань энэ дээр илүү нөгөө ажиллаад хурал зөвлөгөөний ивэнтүүдийг зохион байгуулдаг юм суур юм бэж та одоо ингээ форум зохион байгуулж байгаа асуудлууд гэсэн нэг жишээ болж байна. Тэгэхээр иймэрхүү ажлуудыг хийх нь өөрөө биднээс аягүй өгөөчтэй гэдэг шүү. Тэгэхээр ихтэй сургуулиудын юунаас бид нар байгаа учраас одоо чинь амарсан огшоос сонирхож байна л да. Амарсан огш бол Оросын холбооны улсад докторийн зэрэг хамгаалсан орсуудын талаар маш сайн мэдлэгтэй хүмүүс байгаа. Тэгэхээр жишээлбэл саяны боломж нэг хөлбөр бол ихтэй сургуулиудын хурал конференсыг дагуулсан аялал жуулчлалын бас нэг бүтээгдэхүүн хийж болж байна. За тийм боломжууд манай ихтэй сургууль бүгдэнд нь байгаа. Гэхдээ яагаад хийхгүй байгаа гэж энэ дээр та өөрийнхөө хувийн үзэл бодлоо хэрхэлж юунаас болоод хийчихдэггүй бай тээ гэдэг дээ. Хүн байсан юм шиг. Тэгээд миний шийдвэр гаргаж байгаа шалгуулъя. За гоо боломж та. Тэгээд одоо бүр хувийн тийм компаниуд гараад ирчихсэн байлээ тийм ээ. Одоо олон улсын хурал зөвлөгөөний зохион байгуулалт бид нэр ингээд ихтэй сургуулиудыг холбож өгнө гэдэг сая 3 сард ч илүү бас Оросын сургуулиуд руу өөрсдөө холбогдчихагаад өөрсдөө тийм ээ хий төлбөр үүгээр амж байгаа гэнд нь ингээд чиглэл санаач дуудлууд дээр үтсэлэн яармуу зохион байгуулалт ч гэдэг юм. Ийм орлогууд бол хэрэгжсэн явж байгаа. Тэгэхээр яг энэ бол бизнес талаас харж энэ ашиг ин гэдэг талаас нь хараад яваад а ихтэй зөрүүлүүдэд дөрөв болгоо өмжилтэн маань хэлж байна. Суур бүх одоо нөхцөлөндөө бид нэр ингээ зохион байгуулалт хийж ярих бүх юм байж байгаа. Тэгээд би ерөөсөй болохгүй зүйл бол байхгүй. Тэгээд яг хоо маань зөрүүлүүдэд төрийн бас байгуулах гэдэг талаасаа бас тэгдэм байдаг. Яг очиг үү гэж бас бодогдсон. Одоо чиглэсэн юм бол хийгээгүй л өлтөө. Яагаад үгүй гэж гэж бодогдчихсэн. Тэгээд яа маш тэгээд боломжтой хамгийн амархан бидний хийж чадах зүйл байгаад байгаа байхгүй. За баярлалаа. Тэгээд нөгөө бидний цаг хугацаа бас нэлээд шахаага учраас өнөөдрийн хэлэлцүүлэх тавханд хүрэлцэн ирсэн панелист бүгдэд баярлалаа. Тэгээд инновацийн одоо ийм хөгжүүлэх энэ юмд бол боломжууд бол өөрөө тийм хүнд хэцүү зүйл бол бас биш. Бид нэг их зөв одоо эргээр харж чадах юм бол баг алхам бүрдээ инновацийн боломжууд бол байна. А гол нь бас нөгөө оролцоо хамтын ажиллагааны юмнууд бас айгүй чухал багш шиг байна тий. За ингээд та бүхэнд баярлалаа.